Миний дуртай өнгө ямар өнгө вэ? Өө. Та хэлэхгүй. Одоо. Хариулаач. Ямар өнгө? Тэнэгтээд. Аа. Өнгөө хэлэхийн оронд хүнтэй хэрүүлээ гэдэг. Тэгвэл миний анхны цэцэрлэг ямар дугаартай цэцэрлэг байсан? Тэрийг яаж мэдчих юм? Яг тэрийг мэддэггүй та. Одоо шүү дээ. Мөнхөө чинь. Тэгээ аа за тэгээд Мөнхөө шид гэж юм. Мэдэхгүй. Мөнхөө хоп ачаагаар тэрийг салж явах байсан. Болио. Та багадаа мал малдаг байсан, тийм үү? Маллахаа алдаа. За танайх тэгэхээр хонь ямаатай байсан уу да? Ямаатай байсан. А хэдэн баг малтай байсан танайх? Яаж би тэрийг яаж мэддэг? Тэр үеийн цагаан сараар айлууд хүүхдүүд ямар бэлэг өгдөг гэж хэлсэн бэ? Яа, баг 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 баг. Яа, гялгаруу. Арав ба ба хи ба. Ба.